салбартаа үр бүтээлтэй ажилласан тариаланчид улсын аваргаар тодроод байна. Хөсгөл аймагаас ирүүлсэн мэдээллийг одоо үзэгч та бүхэнд хүргэе. Хөсгөл аймгийн тариалан сумын Шижир говь компани механикжуулагч Батбаяр улсын аварга тариаланчаар шалгарлаа. Тэрээр өнгөрсөн онд 450-аас 580-га талбайд үрсэлгээ хийж 550-аас 800-га талбайд урамш бэлтгэж 1га талбайгаас 19-оос 31 центр ургац хураан авсан байна. 88-аад талжигаа анхны гараа гаргаж байнгын төлөөх мэдээлэл сургалт өгсөж ирснээс хойш өдөө 33 жил газар тариаланд ажиллаж өнөөг хүртэл ингээд усаар гатлаа амжилттай төрж ажиллаж байгаа та маш их баяртай байна. Би энэ ажиллаж байгаа Шижир говь цаас компанид 11 жил ажиллаад өдөө зэрэгтэй энэ төрсэн хамт олон болон компани хадгалал даваасрын хэвчл мэрэгч хамт олон цан олон та маш их баярласнаа илэрхийл. Монгол улсын их хурл, Монгол улсын засгийн газраас ажил төлөвлөгөө төргүүлсэн одоо тариаланчид малчтай урамшуулдаг юм уламжлалтаа. За шийдвэр бол одоо 3 дугаар сард гарсан боловч энэ ковидын нөхцөлөлтөө улмаас одоо гартуулж өгч харах хамжиг өгч байгаа өнөөдөр эхлэн гартуулж байна. Манай Хөсгөл аймагт газар тариалан бас эрчимтэй хөгжиж байгаа. За түүний дотор Эрдэнэ уулган тариалан одоо Аршаан самдад бол газар тариалангийн үйл ажиллагаа ихэхэн одоо эрчимчж байгаа гэж одоо ойлгож байна. Мөн Хөвсгөл аймгийн Эрдэнэ булган сумын Инх булган компани хамт олон энэ жил улсын аварга тариаланч хамт олноор шалгарлаа. Газар тариалангийн 25 жилийн түүхтэй тус компани техникийн шинжилгээг тасралтгүй хийж гаагаас авах ургацын хэмжээг нэмэгдүүлж иржээ. Тэд үрийн шинжилгээлт хийж органик бордоо ашиглан хөрсний үржил шимийг сайжруулснаар сүүлийн 3 жилийн хугацаанд 950-аас 2600 тонн ургац хураан авсан байна. Ийхүү газар тариалангийн салбарт үр бүтээлтэй ажилласан тариаланчид хөдөлмөр зүтгэлээ үнэлүүллээ.